За сайн байцгаана уу. 3 хүүхдээ аваад тод үлэг байна. Одоо ингээ хүүхдүүдтэй тусламж үлдэх зорилгоор ингээ манай гэр бүл өнөөдрөөс эхлээд бичлэг хийж эхэлж байгаа. За би хуульч мэрэгчлээ. Тэгээ ер нь ажлын 5 өдөр бол маш завгүй ажилладаг. Тийм учраас хагас бүтэн сайн айл нэгэнд нь эхнэрээ ажлаас нь чөлөөлөөд аль болох амраахыг хичээдэг. За хүүгээ аваад эхнэрээ амраагаад хоёр охиныхоо өрөөрөө сэрэх гээд орлоо. За манай дунд охиныг Саяна гэдэг 2 настай. Дүүн төрснөөс хойш бол ингээ автоматар миний мэдлэл цэлцсэн. Одоо тэгээд юмаа бол бүгдийг надаар хийлгдэг. Төгс хэзээ нь бол бас боож сурах гал оролдож байгаа. За манай баг хүүг бол суу бэлэгддэг. Би одоо хүүхд тугасаал хойш хүүхдээ бол юм дээр харьлаа гэж боддог байсан учраас юм харьлаа. За тэгээд одоо хүүхийнхаа нүр гарыг угаагаад цаанд нь бэлтэж байна. За ингээд манайх бол олон жоо хүүхдтэй учраас аль болох аяг тавга биш уушраар угаахыг хэмтдэг болсон. За миний хүн натаа баяр тавга гэнэ. За ингээд манай гэр бүл бүгд Д витамин уудаг. Одоо ханаа томоо гадуур их байгаа. Тийм учраас манай гэр бүлийн хөгшүүдтэй уудаг. За ингээд хүүхдүүдэд өглөөний цагт бэлдэж байна. За хүүхдүүдэд зөөнхөдөө талах жимс нь болон баг хүүдээ овёос чансан байгаа. Овёос нь гидсний гөрөлц хөдөөнийг дэмждэг учраас хүүхдэд маш тустай байгаа. Гадуур ханаа том ихтэй байгаа учраас өдөр болгон чигтэй цэвэрлэгээ манах хийдэг байгаа. Тэгээ хагас юм хүүхдэд сайн айл нэг өдөр нь их цэвэрлэгээний өдөр байдаг. Тэгээд өнөөдөр ихнэрээ амарч байгаа дээр нь одоо том охин мөнгөлчөнтэйгоо хамтраад мэдээж манай бяцхан хоёр туслах маань байгаа. Их цэвэрлэгээ хийж байна. За ингээ хуцаагаалгыг бол одоо анханасаа би хариуцаад явсан байгаа. Тэгээд ажил үргийн хувьд дээр бол хуцаагаалга надад хуваарлагдсан. За тэгээд дундуур нас манай хүүгийн унтлахын цаг болоод унтсан байгаа. Хүү маань бол айгу баг унтдаг. Ерөөсөө 30 минут унтаас ирдэг. Дөрмийн дагуу бүтэн сая өдөр бол одоо банжтай цааны өдөр байгаа. Банжтай цагийг бол гаргахгүй идгээ. За тэгээд манай хүү маань болохоор 1 нас хүрээг учраас үнэнээс хэрэгж болохгүй. Хүүдээ тустаа ногоогоор баялаг гоминтой ногоотой урах хийж өгч байна. Шинэ залуу эцэгчүүдтэй зөвлөхөд 1 нас хүрээг бол хүүхд маань үнэнээс үү болон давс чихэр зэрэг амтлагч хэрэгж болохгүй шүү. Цэцэн пикл авахгүй. Өглөөний цай маань бэлэн боллоо. За одоо ингээд ихнэрээс хэрэгээд өглөөний цайг нь уулгахад бэлэн болсон байна. Манай гэр бүл аль болох өглөө өдөр орой гэлтгүү бүхий л хоолоо ширээгээ тойроод ам бүлэрээ халуун ам бүлэрээ идэх дуртай. Яагаад гэвэл одоо том болоод хүүхдүүд маань тустай гэр бүл зохиогоо явсан ч тэр одоо энэ дурсамж нь үрд хадгалагдах болтугай гэж одоо бид ийм ёс заншилтай. За хоолоо идэж байхдаа бид бүгд өнгөрсөн 7 хоногт юу болсон одоо эх 7 хоногт юу болох талаараа хоорондоо ярилцаж гэр бүлийн төлөвлөгөө гаргадаг. Өдрийн унтлахын цаг болсон байна. 2 хүүхэд 3 хүүхэд маань гуруулаа унтах цаг нь болсон байна. Хагас бүтэн сайндаа бид нар аль болох агаалтахыг хичээдэг. Тэгээ ойрын хэдэн өдрүүдэд маань хүүтэн байгаа учраас ханаа томноос сэргийлээд бүтэн сая өдөр бид нар одоо гэртээ өмчлөө. Манай гэр бүлийн унтлахын цаг болсон байна. Бид нар 10 цагт аль болох унтсан байхыг хичээдэг. За тэгээ энэ бичлэг хийсэн гол учир нь юу вэ гэвэл та нэг хүүхэдтэй ч бай, нэлээд олон хүүхэдтэй ч бай. Одоо бидний ар гэрийг дааж явдаг. Энэ эхнэрүүдийг 7 хоногийн 1 өдөр ч гэсэн 30 минут илүү унтуулж нэг удаа ч гэсэн халуун хоол хийж хоолноос чөлөөлж эхнэрээ амрааж байгаарэ гэж имжлэг хийсэн юм а. Happy wife, happy life шүү аваа. Манай блог үзсэн баярлалаа. Баяртай.